Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Миний танилцуулах орон сууц бол Баянзүрх дүүрэг 1-р хороонд байрлалтай Golden Hill орон сууц юм аа. Golden Hill орон сууц нь Эрцэнкагийн баруун талд байрладаг. Та бүхний сайн мэдэх Golden Ville, Royal Castle зэрэг өндөр зэрэглэлийн хотгонуудтай зэрэгэлдээ байрладаг орон сууц байгаамаа. За, ингээд одоо та бүхэндээ Golden Hill орон сууцныхаа байршлыг Google-ийн газрын зураг дээр тайлбарлаж харуулъя. Golden Hill орон сууц маань энд байршиж байгаа. А энд Эрцэнка байрлаж байна. Эрцэнкагийн яг баруун талд байрлаж байна гэсэн үг. А эргэн тойрон Golden Ville гээд хотхон байгаа, Royal Castle гээд хотхон байгаа. А тэгээд ойр хавьд нь улсын болон хувийн томоохон сургууль цэцэрлэгүүд байгаа. Яг хойхон талд нь Эрэл сургууль байгаа. Мөн 48 дугаар сургууль байна, 122 дугаар цэцэрлэг байна. Урагшаа нь яваад 33 дугаар сургууль байгаа. Тэгээд хүнсний томоохон сүлжээ дэлгүүр нь болохоор Sky их дэлгүүр байж байна. Тэгээд зам юу гүүрээрээ замаа гараад орчлон сургууль гээд ингээд ерөнхийдөө эргэн тойрон орчинд нь бүрэлдсэн бүхий л зүйлс нь одоо Golden Hill хотгоныг одоо байршил нь маш сайн болохыг энэ зүйлээс харж байна. За, Golden Hill хотгон руу одоо орох болон төв замууд нь хаана байршиж байгааг би тайлбарлаж өгье. Энэ болохоор сансрын аюулгүй тойргийн зам нь явж байна. А энэ сансрын колонкоос салаад доошоо урагшаа чигээрээ уруудаж байгаад Эрцэнкагаа урд талаар нь тойроод ингэж орох боломжтой. А нөгөө нэг гарц нь болохоор зуун айлын энэ салдаг замаар ороод тэгээ Golden Ville хотгон руу ордог гүүрээр гараад ингээд орох юм хоёр орц гарцтай байгаа. А тэгээд яг энэ нөгөө сансраас одоо МУИС руу уруудаж явдаг зам энд харагдаж байна. А тэгээд төв зам нь болохоор энэ урд хэсэгт нь байрлаж байгаа. Golden Hill шинэ орон сууц нь нийт 12 давхар 198 айлын орон сууц юм. Нэг давхартаа үйлчилгээтэй, зойрон давхартай, зулаан зогсоолтой. 3837-оос 7178 м квадраттай 1-ээс 3 өрөө орон сууцнаас сонгох боломжтой. Golden Hill орон сууц нь 2013 оны 9-р сард ашиглалтанд орно. Golden Hill орон сууц маань орчин нөхцөлийн хувьд маш сайнд тооцогдоно. А яагаад гэвэл Golden Ville хотхон, Royal Castle зэрэг өндөр зэрэглэлийн хотгонуудын дунд зэрэгэлдээ байршдгаараа том давуу тал болж өгч байгаа. А мөн Улаанбаатар хотын төв цэгээс 2 км-ийн зайд байршдаг учраас байршлын хувьд маш сайн гэж үзэж байгаа. Golden Hill орон сууцны ойролцоо орчлон сургууль, Эрэл сургууль, англи хэлний сургалттай сургууль, 48 дугаар сургууль, 135 дугаар цэцэрлэг, 22 дугаар цэцэрлэг маш ойрхон байршиж байна. Хэрвээ та хүүхдийнхээ сургууль цэцэрлэгтээ ойрхон орон сууц сонгохыг хүсвэл миний танилцуулж байгаа Golden Hill нэртэй орон сууцыг сонгоорой. Тэнхлэг зууч компаниас сар бүр шинэ болон хуучин орон сууцны судалгааг хийдэг байгаа. Энэхүү судалгаанаас харахад Golden Hill орон сууц байршиж байгаа газар яг нэг жилийн дотор орон сууцны үнэ 24.8% өсөлттэй болох нь харагдаж байна. Тийм учраас банкнд мөнгө хадгалуулснаас илүү үл хөдлөх хөрөнгө болгон хувиргах нь илүү их ашигтай болохыг харж байна. Та бүхэндээ төлбөрийн нөхцөлийг танилцуулъя. Манай Golden Hill орон сууц нь 1 м квадратын үнэ нь сая 800-аас сая 870 мянган хооронд байгаа. Та орон сууцныхаа үнийн дүнгийн 30%-ийг төлөөд үлдсэн 70% дээрээ төрийн банкны 15 жилийн хугацаатай 1.7% хүүтэй орон сууцны зээлээр авах боломжтой. Мөн үүнээс гадна нэг жилийн хугацаанд сар бүр тогтмол хэмжээгээр ямар ч хүү төлөхгүйгээр төлбөрөө төлөн орон сууцтай болох боломжтой. Та бүхэндээ Golden Hill шинэ орон сууцны төлбөрийн нөхцөлийг танилцуулъя. Энэхүү орон сууцнаас хоёр өрөө байр худалдан авахад урьдчилгаа төлбөрөөс хамааран үнийн дүнд өөрчлөлт орж байгааг харуулна. 100% төлбөрөө төлсөн тохиолдолд 1 м квадратын үнийг сая 800 мянгаар бодоод 94 сая 194 мянга 94 сая 194 мянган төгрөгөөр авах боломжтой байгаа. А 30% төлсөн тохиолдолд сая 870 мянган төгрөгөөр авч байгаа. Ингээд нийт үнийн дүн нь 97 сая 857 мянга 100 төгрөг болж байгаа. 100% төлбөрөө төлсөн тохиолдолд та 3 663 100 төгрөгийг хэмнэх боломжтой нь энэ хүснэгтээс харагдаж байна. За мөн Golden Hill орон сууцнаас та хоёр янзын нөхцөлтэйгээр орон сууц авч болно. А нэгдүгээр төрийн банкны орон сууцны зээлээр авч болно. А хоёрдугаарт жилийн турш сар бүр тогтмол төлөлт төлөөд хүүгүйгээр орон сууцтай болох боломжтой байгаа. За би энэ үүнийг хүснэгтэн дээр тайлбарлаж харуулъя. А жишээ нь та 5233 метр квадраттай хоёр өрөө байрыг 1 метр квадратын сая 870 мянгаар аваад нийт төлбөр нь 97 сая болно. Үүнээс та 29 саяын урьдчилгаа төлбөр болгож 30% өгнө. А үлдсэн 68% дээрээ та орон сууцны зээлээр авсан тохиолдолд 15 жилийн турш сая 200 мянган төгрөг төлөөд орон сууцтай болох боломжтой. А эсвэл жилийн турш та сар бүр 5 сая төгрөг төлөөд ямар ч хүүгүйгээр орон сууцтай болж болно. Үзэгч та бүхэн миний танилцуулсан Golden Hill орон сууцыг сонирхож байгаа бол дор гарч байгаа утасны дугаар болон мэйл хаягаар холбогдож илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.